Улсын хурлын дарга ирэх юм шүү дээ. Монгол Улсын засгийн газраас 2019 оны 10 дугаар сарын 17-ны өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн генетик нөөцийн тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн анхны хэлцүүлгийг улсын хурлын 2021 оны 11 дугаар сарын 25-ны өдрийн чуулганы нэгдсэн уралдаанаар хийж эцсийн хэлцүүлэх бэлтүүлэхээр байгаль орчин хүнстэй ачхан байнгын хороонд шилжүүлсэн билээ. Байгаль орчин хүнстэй ачхан байнгын хороо 2021 оны 12 дугаар сарын 15-ны өдрийн уралдаанаараа генетик нөөцийн тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн эцсийн хэлцүүлгийг Монгол Улсын Их Хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 42 дугаар зүйл заасны дагуу явууллаа. Генетик нөөцийн тухай хуулийн төслийн 11-р зүйлийн 11-ийн 3-р хэсэг, 18-р зүйлийн 18-ийн 4-р хэсгийн талаарх зарчмын зөрүүтэй саналыг Улсын Их Хурлын чуулганы хуралдааны анхны хэлцүүлгээр санал хурааж дэмжсэн боловч уг саналтай холбогдлон байнгын хорооны хуралдаанд орсон гишүүд дахин санал хураалгах шаардлагатай гэж үзсэн тул ажлын хэсгийн гаргасан хоёр зарчмын зөрүүтэй саналыг Монгол Улсын Их Хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 42 дугаар зүйлийн 42-ийн 3-р заалт заасны дагуу байнгын хорооны хуралдаанд орсон гишүүдийн 3-2-оос дээш хувийн дэмжсэн болно. Улсын Их Хурлын чуулганы нэгдсэн хуралдааны анхны хэлцүүлгээр олонхын дэмжлэг авсан саналыг хуулийн төсөлд нэмж тусгахан төслийн агуулга зарчмыг алдагдуулахгүйгээр үг хэллэг, дис дараалал, бүтцийн шинжтэй засварыг хийж эцсийн хэлцүүлэгт бэлтгэсэн төсөл байнгын хорооны танилцуулга зарчмын зүртэй саналын томьёолог бэлтгэн та бүхэнд тараасан болно. Улсын Их Хурлын эрх юм шүү дээ. Генетик нөөцийн тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн эцсийн хэлцүүлэлт бэлтгэсэн талаарх байгаль орчин хүнстэй ачхан байнгын хорооны танилцуулга зарчмын зүртэй саналын томьёолог хилцэн шийдвэрлж хуулийн төслүүдийг эцэлэн баталчихыг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.